Зүгээр дүүрэн юм ингээд. Аягүй бол гинц гүнзээгээр нь төмөс байцаа гэж бичсэн байгаа даа. За тэгээ яасан хэцүү байгаа биз дээ. Харин тий. Одоо тэгээ яах нь яах вэ? Ядаж байхад дээр нь эмээ дарамтлаад байгаа юм. Юу гэж? Үрийн зулаа үнэрлэмээр байна. Үрийн зулаа үнэрлэмээр байна гэл. Бүр тэгж гин үү? Бодвол надад хэлж байгаа юм байлгүй. Тэгэн штэ одоо. Үрийн зулаа үнэрлэнэ гэж байгаа. За. Тэгэлгүй яах вэ? Би одоо болцсон уу? Боллгүй яах юм би. Маш ерөөсөө ингээ. Ах нь чамд гоё арга зааж өгье. За. Чи цаашаа байл да чи. Сонсъё л доо. Йоо. Энэ дандаа том хүмүүс юм ярьж байна. Ерөөсөө би үлдсэн юмчд ингээ хэлж. За. Нөгөө мө бор хүүгийн эмээгийнх нь бие мууджээ гэд наашаа дуудчих. За юу. Чи ямар муу ёртой болдроо чи. Яасан? Өмхий ногоо чи зүгээр байгаа хүний бие муутгаж яах юм чи юм уу? Яагаад байгаа чи? Чи найзыг яаж нам уу? Ногоо архич минь. Үгүй чи юундаа уйлдаг харах өвдөр үү чи нэ? Чи хаашаа чи? Би чамайг Өлзийн хүү эмчтэй уулзуулах гэж тэгж хэлж байгаа юм аа. Тэг тэрийг хэрдгийн хилээ чи болдром чи. Үгүй чи тэгээ тэрний төлөө усан нүдлээд байхдаа яад юм бэ чи? Өдий том болчоод нааш. Тэг Өлзийн эмч нэг ахтай яваал үстэй. Цаашаа чи. Цаашаа чи. За чамайг энд ингээ ангаагаа аваад ижил чинь цаан чинь улаан чамбай Өлзийн хүү гэж аваа суух гэж байна шүү. Улаан чимба болдроо юу? Тий. Очоод чөмгийн ташаадаг хэл дээ. Боль. Яаж сумын заанаг зочоод тий боль. Аягүй л очоод хэдий ясаан тараалах чинь. Тэгээд ясын түүхэж гай. Аягүй л ажил явдал дээр нь би л очиж таараа. Тийм ээ. Чи яа яа муу яриа. Цаанаа бай чи. Ялаа гинэ. За тэгээд ерөөс ингээ. Ах нь чамд туслана уу? За туслалгүй яах вэ? Тэгээ Өлзийн эмч хүрээд ирнэ. Тэгээ хүрээд ирэх дээр нь чи биш дээ шууд. Би чамд лов гэж хэл. Ямар юм аа? Лов. Яасан? Хм. Адуу төрөг байгаа юм шиг заавал ингэж хэлэх үү? Тэгдэг. Тэр чи цэвэр хэлж байгаа нь тэр байхгүй юу? Хэлээ чи хэлээд. Лов. Биш ээ. Өшөө бүр сайн. Тод. Лов. Лов. Мө. За яг тэгж хэлэнгүүт чинь энэ юу ярьж байгаа хүүхэд вэ гэд мөрөн дээр чинь алгадаад авч магадгүй заа юу. Ээдийг нь мөрөн дээр алгадах уу нүүр лүү шаагаа авна гацдаг болов. Хэрвээ мөрөн дээр чи алгадах юм бол чам зүгээргүй гэсэн үг. Уг нь ч над зүгээргүй л дээ. Өө тийм үү. Эмээгээр далимдуулж манад их хэрнэ. Өө. Би нүүр өвдөг. Одоо нүүр өг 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 өг. Яаж өгөх вэ? Ингээл өгч. Одоо хэл. Аа? Одоо үзүүл нүрээ үзүүл. Блоф гэдэг. Блоф. За яг энэ үед Монгол наашир. Яах юм? Чи хэрэгтэй байна нааш. Наадахар чи яг нялх хүүхэд. Зүгээрээ хэрэгтэй. Могоо алахад модны хэрэггүй гэж надаар яах юм бэ та хоёр? За чи тэр үед биш гаднаас нүрээ хөө болгоцсон. Нэг тогооны таг бариад. Нэг ганжин бариад ороод заа юу. Тэгдэг нь яаж байгаа юм? Бөө болж байгаа юм. Нэг өсөндөө найзтай эхнэр авч гэж байгаа юм тэр. Бүү нялх гэсэн чиний авгааг авч өгөх нь байж тээ. А битгий онгироод бай чи. За. За тэгээд орж ирэнгүүтээ ханжингаараа тогооны таг нүдээд миний найзын хань болоо гэд балбаад бай заа юу. За. Бүү болж байгаа ч миний найзын хань болоо балбаад бол. Тэгэл тэгэнгүүт нь чи урд хормооноос нь гурав сэгсрээл үрийн зулаа үнэрлэе гээл хэлж. Тэгээд болов. Тэгэл тэгэнгүүт чинь цаадах чинь шууд суугаал галыг чинь түлээл цайг чинь чанаа чиний эхнэр болж байгаа юм тэр. Ойлгов уу? Ийм амархан уу? Тий. Ойлгосон уу? Ойлгосон. За баярлалаа ногоо. За ахан чамдтай их чухал юм зааж өглөө штэ. Тэгэхээр эмээх авдраанаас ганц жил юм ахта авч өгөөрэй заа юу. Тэгэлгүй яах вэ? Эр хүн эр хүндээ хайртай. За бач юу. За баяртай. Баяртай ногооно. За тэгээ яг миний хийснээр хийн шүү хүүхдүүдээ. За. Баярлалаа. Могго миний наадах морь гэртээ байж тавиарай. Тэгээ тэгээ. Баярлалаа. За юу. Нар унаад байхад чи энийг хүүхэд чи одоо хайчдаг байна. Үгүй аль түрүүл одоо адуундаа яв гэсэн чи тонгочоод алга болсон. Үгүй ийм орой болчиход байхад ирэхгүй. Яадаг хүүхдээ энэ одоо? Өө минийхөө. Үгүй чи чинь ам амар чинь цангадаггүй юм энэ чинь. Алив минийхөө. За. Үгүй тэр бүр харангац орсон биш тийм чинь. Залиг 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 залиг. Би ч амьдралын нарийн асуудал шийдэх гэдэг шүү мэ. Юу нарийн асуудал юм? Дээшээ тулам чагунцынд очиод нэг 2 3 солио байж юм дөө. Хэн би юу? Үгүй яах нь вэ энэ чинь? Надад чухал ажил байна. Бэлчээ ирлээ шүү. Юу ирлээ гэнэ минь хөө? А бэлтрэг ирж шүү. Юу бэлтрэг вэ? Нэг тавиа бэлтрэг яваад байна штэ. Ингээд эмээгээрээ тоглоод идэв эднэр. Өө алив. За тэг яах юм бэ? Би амьдралын нарийн асуудал шийдэх гэдэг бид хоёр мэдэв. Та дээшээ очиж дулам чагунцынд очиж байж л та тэхүү. Ямар юмаа ярьд юм бэ? Энэ чинь эмээ наан чинь чиний над өмдий чи оёо сууж байна. Үгүй танд энд байх шаардлага алга байна. Хамаг юмаа урч хайчаад би наадах чи оёо сууж байна. Алив цаашаа орж гэртээ орж мэг хоол. Юу гэсэн үг? Хөөе. Эмээ нь хоол хийцээ. Өө бүгдийг дуусгачих. Хөө та явж ил та тэгэл дээ. Яах гэдэг байл цаашаа орж хоолоо идцгээе. Чи өдөржин хонь малдаар гिचээд чинь өлсөдгөө мөн чинь хаашаа. За энэ чугунц явахгүй дээ. Аш. Танай эмээ юунаас айдیں؟ Үхэр хотноос л айдیں шүү дээ. Тэгвэл би одоо. Аа? Одоо. Эмээ. Яасан бэ миний хөө? Та зүгээр өөрөө явчихгүй юм бо. Үгүй чи цаад хоолоо идээч. Юугаа дэмий донхосоод байгаа юм бэ чинь? Танд сануулсан шүү, өөрөө явахгүй юм байз. Би чиний над юмыг чи хийж гин. Цаад хоолоо ид. Эмээ. Яасан бэ миний хөө? Миний хараа. Юу юм миний хөө? Миний хараа. Оо. Яа, юу вэ чи? Хөөе надад хөөе намайг хөөе хөөе холдоод байж. Хөөе. Ингэж гүйж байгаа оночихгүй байгаа. Гайгүй. Танай эмээ ч харин гүйдэг юм байл. Манай эмээ шууд ухаан алдчихж байгаа юм чи. Тэгээд ухаан алдах хооронд би авдраас яатаа уулгаад тэгэл нам. Жоохон байж байгаа сэрдэж байгаа юм чи. Зүгээр үз. Зүгээрээ яах ч вэ. За Гүйх эрүүл мэндэд сайн шүү дээ. За. Үлзээ эмч. Бараа. Эмээ нь хаана байна? Эмээ гэрт байхгүй үлзээ эмч. Хаана байгаа юм? Эмээ нь яаж байна? Ха? Хаана байна? Тийшээ гүйж байна. Ха? Үгүй чи. Авч өгч байгаа юм байж. Ногоон бат үлзээ. Эмээгийн чи би таарав гэсэн чи хаашаа ингэж яарч гүйх юм бэлээ? Муу чи худлаа хуцаж байхгүй юу? Оо за. Суугаач үлзээ эмч. Ер нь танай эмээ чиний хөвчин хууч яриад байдаггүй шүү дээ. Би тэгээ бүр сандарлаа шүү дээ. Суу. Йоо. За. Ажил ихтэй байна уу та? Өө ихтэй. Сая ногоон бат өлзийнхаар орлоо. Дээр чагцалгоохоор орлоо. Танай энэ хавар ирснийх хэд хэдэн айлаар орж хүн үзчихээ явж байна. Йоо. За. Энэ хой чи хэнийх байдаг билээ дээ? Үлзийнхөө Яасан? ярих юм бай. Чи нээрээ сонин хөөгч юу? Хөгшин хүн шиг. Тэр явахаа болдром ярих юм бай. Чамайг мэдэхгүй хүн бол ёстой гайхмаар хүүхдээ. Чи сонсож байгаарай. Би чамд лов Яасан? Фо. Наадах чи юу гэсэн үг юм? Мэддэггүй юм уу? Хайр сэтгэлээ хэлж байгаа юм. Юу? Чи байна уу? Яасан замбраагүй хүүхдээ энэ чинь? Чиний насан дээр том хүнтэй ийм юм ярьдаг юм энэ чинь? Эмээ нь ирж гин үү? Миний найзыг хань болж үрийнхэн дунайг үлрэрлөө үлжих. Үрийн зулаа үнэрлээ, үрийн зулаа үнэрлээ, үрийн зулаа үнэрлээ. Зулааг үнэрлүүлж хайр. Яасан замбраагүй юм бэ та нар чи? Чи яагаад байгаа юм охоо? Нүүрээ яагаад хөөгөр будсан байгаа юм чи? Би танигдаж гин үү? Юу танигдаж гин үү гэж? Тэр яг вэ? Үрийнхээ зулааг үнэрлээ. Юу? Үрийн зулаа үнэрлүүлээд ажаа. Чамд хэн ингэсэн? Ногоон. Хэзээ том хүнтэй ийм ярьж ирсэн. Ингэж ярьж болдгоо юм заа юу? Нааш чи ч одоо хэдэн нас хүрч байгаа лээ? Жил орж ир. Хэдний? 13-ны. Бороо, миний дүү наашир. Миний дүү чи одоо тун удахгүй цэргийн алба хаагаад том болоод тэгээд нутгаасаа цэргээс буцаж ирэхэд чинь нутгийн чинь охидод зөндөө сайхан хүүхнүүд болчихсон байдаг۔ Тэдний нэгэнтэй суудаг юм за юу? Том хүнтэй ерөөсөө юм ярьж болдоггүй юм за. Эцээ үрийнхэн зулайг үнэрлүүлчихээч. Гуйсны зоргоор үнэрлэгддэг юм биш ээ миний дүү. Гуйгаад болохгүй гуйдаад үнэрлэж шүү. Хөш. Зөв юм чи. Ой, энд одоо хоёр мадтай одоо юу гайг зогсоод байгаа юм бэ? Явгаад өрөх гээд байна цааш яалаад энэ өвдөд энэ. Маяг чи ногоон Батулзий. Яасан? Хүүхдүүдэд шал дэмий юм яриад чи. Би яриагүй. Үнэрлүүлэхээ больчихож байгаа юм уу? Та нар байна ийм дэмий юм хийж байхад над хамарныхаа носнуудыг авцгаа. Ногоон зар татуулсан. Тэр эмээлээ сайн туслаарай мэд үү? Яасан авгай чи ойрхон өвдөж гин үү? Тэ. За одоо би очлоо шүү. Аа яаса. Улаан гөвдрүүнүүд. Үрийнхээ зулайг үнэрлсэн. За очлоо. Өнхөн ногоон. Ёстой нэг барьцгүй тонгорлоо шүү. Одоо далаар минь тавьдаа да. Үрийн зулай үнэрлээ зогссон ямаа да тийм ээ. Тэрнээс чааш ахисан бол яана? Дугаа бай, дугаа. Йоо, нүүр хийх газар алдах. Би бүр ангийнхаа Цэрмааг ингэдэг билүү гэж бодоо явж ирсэн яана. Аав ээжд нь алуулахгүй юу? Үрийн зулай үнэрлсэн аав аа. Хүндэл байж. За. Йоо. Ямар аймаар юм байд юм чи. Тосгоо аллаа да. Ногоосоо юу гэж хэлээ явчих вэ? Нээрээ авгай төрөх гэж байгаа юм. Ингэж зогсоод явах нэг шүлний юм бодд юм уу? Тэхүү. Бид хоёр байхгүй л энэ хөндий ер нь яана. Яана. Явж, явж.